Сайн байцгаана уу? Infinity English-ийн багш Тэмүүлэн байна. Өнөөдөр та бүхэнд би TOEFL-ийн шалгалт гэж юу болох талаар тайлбар мэдээлүүлэх болно. TOEFL гэдэг нь болохоор бол Test of English as Foreign Language гэсэн үгний төвчлөл байгаа. ETS буюу Educational Testing Service гэдэг компанид ерөөдөө бол хогдох шалгалт байгаа маа. TOEFL шалгалт нь бол The USA, Америк нэгдсэн улс, Канада, Австралиа, Нью Зеланд болон Европын улс орнууд зэрэг дэлхийн 11 мянган их сургууль 160 гаруй оронд хүлэмжшүүлэгддэг том шалгалт юм байна. За тэгвэл энэхүү шалгалт нь болохоор дотроо дөрвөн хэсэгтэй байдаг. Тэгэхээр өнөөдрийн шилжилтээр бол бид нэр бол IBT буюу Internet Based TOEFL хэрэгтэй ярина гэсэн үг. Дотроо болохоор reading буюу уншлагын хэсэг, listening буюу сонсголын хэсэг, speaking буюу ярианы хэсэг, writing Сэсэний хэсэг гэсэн дөрвөн хэсэгтэй байдаг. Тэгээд энэ дөрвөн хэсгийн нийлбэр оноо болох 120 оноогоор TOEFL оноо гаргадаг байгаа. Өөрөглөх юм бол хамгийн дээд оноо нь 120, хамгийн бага оноо нь 0 оноо гэсэн. Тус бүр 30-30 оноос үүдэг бүрддэг. Тэгэхээр зөвхөн reading-ийн хэсэг нь хамгийн их хувь хэсэг нь гэсэн үг биш. Speaking бас их хувь хэсэг нь гэсэн үг биш. Яг айтлан 25-25-25% буюу 30-30-30 оноо авах хэрэгтэй учраас та дөрвөн чадвараа дөрвөлөнгийн жиг зүжүүлэх хэрэгтэй гэсэн үг ээ. За тэгэхээр 2019 оноос хойш бол TOEFL маань болохоор бүтцээ өөрчлөөд New TOEFL буюу шинэ TOEFL ерхэд бол гарчсан байгаа. Тэгэхээр одоо өмнөх TOEFL-аас харьцуулах юм бол хамаагүй арай илүү цаг хугацааны үед ерхэд бага, а бас арай илүү амархан болсноор TOEFL-ийг өөхөд болохоор илүү төхөмтэй болсон байгаа. За тэгээ бүгд энд TOEFL-ийнхаа бүтцийг ярилцгаая. За reading хэсэг нь болохоор бол free academic passages буюу 3 academic ихийг тагуулж холно. Тус бүрдээ 700 үгтэй нийтдээ 54 минутын дотор та 30 асуултанд хариулах болно. Энэ нь болохоор бол өмнөх TOEFL асуултууд бол 6 минут болон 6 асуултаар багвараа. Ингэснээр та бол reading дээр бас илүү анхаарал төвлөрүүлж сайнх болцоотой болж байгаа гэсэн. Дараагийн хэсэг нь listening буюу сонсголын хэсэг ба. Сонсголын хэсгээр болохоор та 3 academic lectures буюу 3 academic lecture сонсголно. Тус бүрдээ 6 асуулттайгаа. Мөн төвчлэн 2 campus conversations буюу 2 campus дээрх 2 хоёутны хоорондох харилцааг сонсгоо. 5 questions each буюу тус бүрдээ 5 асуулттай. Тэгэхээр та нийтдээ 28 асуултанд хариулах болно гэсэн үг. Томьёо апыг татаад гадаадад суралц. Энэ бол мөн л бас л харьцангуй багассан байгаа. Өмнө нь бол TOEFL-ийн сонсголын хэсэг бараг цаг 30 минут төш үргэлжилдэг 6 лекц 3 харилцаараа сонсдог байсан бол одоо та ердөө л 3хан лекц 2хан харилцаараа сонсдог болсноор бас илүү хялбар болсон байна. Speaking section буюу ярианы хэсэг байгаа. Хамгийн эхлээд та уншлагаа хийгээд дараа нь шууд сонсголоо хийдэг болов сонсголоос дараа та 10 минут break буюу 10 минутын амралт авдаг байгаа. Өөр break буюу амралтын хугацаа нь ч гэсэн 5 минут гэсэн байна. Тэгвэл та 10 минутын амралтын дараа бол та speaking section руу болохоор та дөрвөн ширхэг яриа task дээр ажиллах болно. Тэгээд таны яриа болохоор бол headset microphone буюу одоо чихвчээр өөрөө та яриа өөрөө яриагаа хураалах боцоотой олно гэсэн. Тэгвэл болохоор one independent буюу нэг бие даасан асуулт, three integrated буюу 3 хослосон одоо асуултыг та хариулах болно гэсэн үг. Нийт хариулах хугацаа бол энэ дөрвөн асуулт дээр 20 минут. Мөн энэхүү шинэ TOEFL нь бол 2 асуулт нь цөөлсөн байгаа. Ингэснээр бас л мөн speaking дээр бол илүү хэлбэр болсон байгаа. Мэдтгүүлс өөрчлөлт үзүүлнэ. За тэгвэл сүүлийн хэсэг нь болохоор бол writing буюу эсээний хэсэг ба. Эсээний хэсгээр та бүхэн болохоор 2 эсээ бичнэ. Нэг нь болохоор integrated эсээ, өөрөглөх юм бол та lecture сонсоод бас уншаад тэрийгэ харьцуулж хооронд нь бичнэ гэсэн үг. А нөгөөт нь болохоор бол independent writing буюу одоо бие даасан асуулт нэргүүдэд хариулж та цаг тур 9-ээ бичнэ. За тэгэхээр энэ бол 3 цагийн шалгалт байгаа. Энэхүү 3 цагийн шалгалтанд маань болохоор бол оюутнууд маань болохоор яг богино хугацаанд их өндөр оноо авах юм шиг хөтөд маш шаргуу хөтөд бэлддэг байгаа. Дэлхийн дээр Монгол дээр ч гэсэн. А тэгээд энэ болохоор бүгд innovation idea гэж нэрлэгддэг. Богино хугацаанд том өөрчлөлт гаргаж авах гэсэн орлого. А тэгвэл энэ бол ихэвчлэн фейлдэх бөгөөд урт хугацаагаар бодох юм бол үлдэс муу таар байдаг. А тэгвэл миний таахын санал болох аргачлал болохоор Kaizen way буюу японоор болохоор бол slow change over time цаг хугацааны өсөх баг багаар өөрчлөлт гэхдээ туслах хураасаар нэг л үтгэд даглаа болно гэсэн үг. Тийм болохоор та хэрэв TOEFL-ийн шалгалтанд бэлтгэж байгаа бол богино хугацаанд өндөр оноо авах шаардлагагүй урт хугацаанд та тогтмол баг багаар өгөөдөө бэлтгэх нь бол таныг өндөр ярилцанд өргөнө гэсэн үг. Тийм болохоор та use Kaizen way because that will actually improve your score. Тийм байна шүү хүмүүсээ. За тэгэхээр дараах хэсэгт бүгдээр ирэх үедээ харъя. Энэхүү хэсэгт нэр болохоор энэхүү Kaizen одоо аргачлалаар хэрхэн амжилттай үйлчлэх тань харуулж байна. Хэрвээ та юу ч хийхгүй байгаад байгаа бол та энэ нэг гэсэн тоо гарч байгаа хэрэг тийм. Нэгийг болохоор 365 зэрэг нь болохоор нэг хэмдээ байгаа л. Хэрвээ та юу ч хийхгүй юм бол харин 101-ийн 365 зэрэг нь
37.8 буюу 37 дахин ихсэн батанд анзарч байгаа хэрэг тийм. Тэгэхээр та багхан ч гэсэн одоо хүн чармайлтыг өдөр болгоо энэ кайзен ажиллах гарснаар ололтой үрд үнд нь маш их зүйлийг олж авна. Харин эсвэл та хэрэв юу ч хийхгүй хамгаал бүр 0.99-ийн та 365 зэрэг харж байгаа хэрэг тийм. Бүгээр 0.3 болсон. Бүр өмнөхөөс 3 дахин дорцсон байна анзарч байгаа. Тийм учраас what matters is progress тийм болохоор та үргэлжилж ерөөдөө доктортой а бас тэгээд заавал урт хугацаа гэлтгүүр тогтмол богино хугацаагаар бэлтээрэй. За дараагийн шилдэг уулзтлаа баяр тацгаа. Томьёо апыг татаад гадаадд суралц.